247 номерт за малын эмч одоо Энхтөрийн Гонгор жигүүд залуу уяа солигон таарвалсан шар газар дундхан талд нь харагдаж байна. Хамгийн наад талд одоо 4 номертой мордсон Сүхбаатар аймгийн Асгат сумын уяаж Баярагийн цагаан хүүгийн хурдан халдар азарга байна. За Баярагийн цагаан хүүгийн хурдан халдар азаргын энэ халдар азарганы эдэн одоо Цэдэн балжирын Баян мөнх гэж одоо хүн байгаа. Сумын алдарт бай Цэдэн балжирын Баян мөнхийн хурдан халдар азаргыг Сүхбаатар аймгийн Асгат сум яриад аймгийн алдарт баяаж Дугарын Баяраа гэж хүний одоо хөө сумын аймгийн алдарт баяаж цагаан хүү одоо уяа солигон тааруулсан байгаа. За дэлгэцнээ харагдаж байгаа 76 номертой сайхан халдар азарга энэ харагдаж байна. Энэ халдар азарга Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын уян дээрээс мордсон Аваагийн Гүрэнбаатарын хурдан халдар азарга байна. За улбар шар хувцастай хүүхэдтэй цэнхэр хамгаалтын дуулгатай энэ халдар азарга бол Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын уян дээрээс мордсон Аваагийн Гүрэнбаатарын хурдан халдар азарга харагдаж байна. За ингээд одоо энэ нутгийн зан олон үүсэл хөгжлийнхэн галыг бадраасны түүхэн ярваа алдарт 83 жилийн өмнө баяр наадмыг за нутгийн ард түмэнтэйгээ өнөөдөр тэмдэглэн өнгөрүүлж байна. Энэхүү одоо баяр наадмын хурдан адуун сүргийн манлай азарганы уралдаан төхөөрөмж рүү явж байгаа мөчийг үзэгч та бүхэн сайхан харж байна. За өнөөдрийн хувьд бол Сүхбаатар аймагт бол сайхан сэрүүхэн, за одоо нэг унаач хүүхэд, морь унаад явж байгаа хүүхэд бол ямар нэгэн одоо нэг түүр байхгүй сайхан сэрүүхэн байна. За бас л нэг халуунд бол одоо морины унаач хүүхэд гэдэг бол хэцүү байдаг. Өнөөдрийн хувьд бол одоо агаар амьсгал үнэхээрийн сайхантай, үнэхээрийн сайхан өдөр наадмыг зохион байгуулж байна. За хамгийн урд талд яваад байгаа ногоон хувцастай хүүхэдтэй сайхан хүрэн азарга харагдаж байна. 399 номер юм болов хүрэн азарганы номер. За энэ хүрэн азарга Сүхбаатар аймгийн баруун урд сумын уяаж Санжаагийн Цэрэндундын хурдан хүрэн азарга байна. За аймгийн алдарт уяаж Санжаагийн Цэрэндундын хурдан хүрэн азарга. За сумын баяр наадамд ам үзэнд хурдалж байсан ийм сайхан хурдан азарга байна. Сүхбаатар аймгийн Халзан сум хэриат Монгол улсын алдарт уяаж Сэргэлэн Баатар уяа солигыг нь тааруулсан. Өнгөрсөн жил Сүхбаатар аймгийн 82 жилийн өмнө баяр наадамд Сэргэлэн Баатар уяаж Цэрэндунд уяаж нар бол үнэхээрийн сайхан наадсан байгаа. За хоёр ч дагаа харагдуулсан байгаа. За тархинд бол одоо олон мөр уралдсан. Энэ хоёр уяачийн хувьд одоо жил болгоны Сүхбаатар аймгийн баяр наадамд их сайн нааддаг ийм сайхан хүмүүс байгаа. За багтай хүрэн азарга нь хамгийн наад талд харагдаж байна. За 88 номертой байгаа одоо хүрэн азарга нь явд энэ Сүхбаатар аймгийн баруун урд сумын уян дээрээс мордсон Арднаа газрын ган үеийн хурдан хүрэн азарга байна. Аймгийн алдарт туяаж Арднаа газрын ган үеийн хурдан хүрэн азарга байна. Өнгөрсөн жил Сүхбаатар аймгийн баяр наадамд хар шүдлэн айраг хурдлуулсан байгаа. За цэнхэр хувцастай цэнхэр хамгаалтын малгайтай хүүхэдтэй 88 номертой хүрэн азарга бол Сүхбаатар аймгийн баруун урд сумын аймгийн алдарт туяаж Арднаа газрын ган үеийн хурдан хүрэн азарга байна. За Ухнайн ган бол гэдэг уяаж уяа солигон даруулсан байна. За сүүлийн үед бол одоо яахын аргагүй одоо хурдан ус төлмөрдийг сайн уяж хурдлуулж байгаа ийм сайхан уяаж байгаа. За ингээд одоо адуун сүргийн манлай азарганы уралдаанд одоо үнэхээр сайхан сайхан азаргууд мордсон байгаа болтой харагдаж байна. Энэ азарганууд бол бүгдээрээ одоо сум орон нутгийн уралдаанд тархинд уралддаг гэж за одоо Сүхбаатар аймгийн баяр наадам гэж зорж ирж байгаа. За бас л нэг одоо айраг урдаж байгаа ийм одоо азарганууд байгаа. 244 номертой ногоон хувцастай хүүхэдтэй хүрэн азарга байна. 244 номер бүртгэл дээр за Сүхбаатар аймгийн баруун урд сумын харьяат Максын ханд жавын хурдан хээр азарга байна. Хамгийн дээр цаадалд яваад 244 номер дээр азарга. За Зоригтбаатарын Баатар үе гэж уяж уяж солгон даруулсан байгаа. Хүрэн азарганы хээр азарганы хувьд одоо бас их сайн уяатай байгаа одоо харагдаж байна. За бор азарга тэр дундхан талд нь харагдаад байна. Цагаан хувцастай хүүхэдтэй сайхан бор азарга тэр дундхан талд нь харагдаж байна. Энэ наадал 49 номертой шар газар харагдаж байна. Энэ шар газарганы хувьд Сүхбаатар аймгийн баруун урд сумын энэ дээрээс мордсон Отгонбаярын хурдан шар газарга байна. Сүхбаатар гэж 11 настай хүү унж хурдалж байгаа юм байна шар газаргыг. За ингээд үндсэндээ адуун сүргийн манлай азарганы уралдаанд төхөөрөмжиндөө хүрэхэд 400 м хүрээтэй үлдсэн байгаа харагдаж байна. За 400 м хүрээтэй яваад бол азарга одоо төхөөрөмжиндөө хүрнэ. За ингээд одоо хурдан хяндас азарганы уралдаан төхөөрөмжиндөө орж байна. 104 номертой сайхан будан азарга нэг наадалд харагдаж байна. Энэ одоо Сүхбаатар аймгийн Дарган сумын уян дээрээс мордсон Дарангийн тожингууд болтой харагдаж байна да. Тийм ээ, цагаан булгийн хурдан одоо тожин азаргаж бүртгүүлсэн юм байна. Сүхбаатар аймгийн Дарган сумын уяа цагаан булгийн хурдан Зоригтын цагаан булгийн хурдан одоо тожин азарга дээр дундхан талд нь яваад байгаа харагдаж байна. 104 номертой байсан баг шүү, тийм ээ. За ингээд одоо азарганы уралдаанд одоо шандас орох азарганууд сайхан одоо зөөлрөөд, за шогшоод эргээд ингээд одоо төхөөрөмжиндөө орчихмоор юм байгаа. Дундхан талд нь сайхан одоо 199 номертой Юмбу халзан газар харагдаад байх юм. Сайхан уяатай мордсон газар байна. Энэ Сүхбаатар аймгийн баруун урд сумын 7 дугаар хогийн уяаж Эрдэнэ хоёрын хурдан одоо. Халзан азарга одоо харагдаж байна. За, ингээд одоо азарганы уралдаан төхөөрөмжиндөө хүрж байгаа мөчийг үзэгч та бүхэн одоо харж байна. Та бүхэндээ бүгдээрэнд нь сайхан харуулж байна. За, 135 номертой эмэгтэй хүүхэдтэй сайхан халиун азарга харагдаж байна. Энэ Сүхбаатар аймгийн баруун урд сумын 8 дугаар угийн гуяаж цагааны хурдан одоо халиун азарга байна. Сүхбаатар аймгийн баруун урд сумын 8 дугаар угийн гуяаж аймгийн аварга малчин цагааны хурдан одоо Жамбал сурангийн цагааны хурдан халиун азарга байна. За, ингээд одоо азарганы уралдаан төхөөрөмжиндөө хүрж байна. Та бүхэндээ BBC телевизийн уран бүтээлч хамт олон Монгол орон даяар шууд дамжуулан хүргэж байгаа. Та бүхэн минь бид бүхэнтэй хамт байгаарай. Хурдан шатанд азарганы уралдааныг та бүхэн минь толидон одоо үзээрэй гэж одоо бүгдээрэнд нь сайхан хэлмээр байна. За, азарга одоо ингээд төхөөрөмжиндөө эгнэлээ. Сүхбаатар аймаг үүсэн байгуулагдсны түүхэн ярваа алдарт 83 жилийн үндэсний хоёр наадмын хурдан Адван сүргийн манлай азарганы уралдаан төхөөрөмжиндөө эгнэлээ. За, ингээд хэдхэн мөчийн дараа манай манлайлагчийн дохиогоор Сүхбаатар аймаг үүсэн байгуулагдсны түүхэн ярваа алдарт 83 жилийн хурдан хяндас азарганы уралдаан иргэнэ. Газрын хурдан хяндас 42 азарга өнөөдөр ингээд хүлгийн шанцыг сорж байгаа. Эдэн дунд бол одоо олон сайхан хурдан азаргууд мордсон байгаа. Сум аймаг одоо орон нутгийн уралдаандаа олон айраг зэрүүлсэн Сүхбаатар аймгийн баяр наадамд ч одоо мөн дээгүүр уралддаг азаргууд одоо мордсон байгаа. За, ингээд одоо манлайлагчийн одоо дохиогоор хурдан шандас азарганы уралдаан одоо иргэнэ. За, ингээд одоо бүгдээрэндээ сайхан эгнүүлж байгаад. За, ингээд одоо азаргануудын сэтгэлийг бүгдийг сайхан тогтоож байгаад ингээд эргүүлэх нь маш зүйтэй юм байгаа. За, Сүхбаатарчууд бол одоо яахын аргагүй одоо сайн наадаж байна. Манлайлагч одоо бүгдийг сайхан эгнүүлж байгаа. За, одоо ингээд бүгдийг сайхан ямар ч одоо асуудалгүй болгож байгаад ингээд эргүүлэх нь одоо маш зөв юм байгаа. За, ингээд хэдхэн мөчийн дараа хурдан шандас азарга ирэх нэ. Төхөөрөмжний хувьд бол одоо хангалттай юм сайхан том төхөөрөмжийг одоо барьсан байна. За, ингээд одоо цагдаагийн албан хаагч нар одоо бүгдээрээ сайхан ингээд одоо хүмүүсийг бүгдийг сайхан эгнүүлж байгаа. За, энд бол одоо ямар нэгэн гадны хүн байхгүй, бүгдээрээ одоо Сүхбаатар аймгийн энэ наадмын комиссийн машинууд байгаа. За, манлайлагчийн дохиогоор азарга эргэлээ. Уухай хөх манхан тэнгэрийн хөвөн цагаан үүлийг хөдөлгөж хүчит дөрвөн туурайгаараа газрын хөлсийг донсолгож хурдан азарга эргэлээ. За, ингээд азарганы уралдаан дөнгөж иргэнгүүт үзүүрийн хэдэн азарга хошуурж байгаа харагдаж байна. Үзүүрийн хэдэн азарган дээр 20 номертой саарл азарга гарч ирсэн байна. Энэ Сүхбаатар аймгийн баруун урд сумын харьяат Мөнхбаярын хурдан саарл азарга байна. За, суугаарай. 234 номертой хүрэн азарга. Энэ хүрэн азарганы хувьд одоо Сүхбаатар аймгийн баруун урд сумын хувийн дээрээс мордсон байх шүү. 234 номертой хүрэн азарга Сүхбаатар аймгийн Мөнххаан сумын хувийн дээрээс мордсон аймгийн алдарт баяж Хадбаатарын хурдан хүрэн азарга байна. За, Хадбаатарын хүрэн дээр азарга азарганы уралдааныг нэг сэрхэн гарч ирээд хөтөлж байгаа харагдаж байна. Өнөөдрийн хувьд бас үнэхээр нэг одоо нэг жавхны чулуу шиг гарч ирээд хөтөлж байна. Аман хүзүүн дээр наад талд 189 номертой сайхан хүрэн азарга орж ирж байгаа харагдаж байна. Энэ хүрэн азарганы хувьд Сүхбаатар аймгийн за Баяндэлгэр сумын хувийн дээрээс мордсон сумын алдарт бай Цэвэр авдангийн хурдан хүрэн азарга байна. Хамгийн наад талд нь харагдаж байгаа бол Сүхбаатар аймгийн баруун урд сумын аймгийн алдарт буяаж Цэрэн дондвын хурдан хүрэн азарга айргийн 3 дээр байгаа харагдаж байна. Суугаарай. Арын хэдэн азаргыг харуулъя. Цэрэн дондвын хүрэн азарга нь ингээд 3 дээр юм байна. 4 дээрээ орж ирж байгаа сайхан хүрэн зэрэг азарга орж ирж байна. Энэ Сүхбаатар аймгийн Халзан сумын хувийн дээрээс мордсон Баатар хүүгийн нар мандахын хурдан хүрэн азарга орж ирж байна. 244 номертой сайхан хээр азарга үзүүрийн хэдэн азарга руу хушуурж байгаа харагдаж байна. 244 номертой мордсон энэ Максрын ханд жавын хурдан хүрэн азарга байна. Сүхбаатар аймгийн баруун урд сумын 8 дуурийн үеэж Максрын ханд жавын хурдан хээр азарга нь 244 номертой наадхан талд нь харагдаад байгаа бол түүнийх нь цаагуур яваад байгаа Сүхбаатар аймгийн Халзан сумын уяаж Баатар хүүгийн нар мандахын хурдан хүрэн азарга байна. Түүнийх нь цаа талаар яваад байгаа саар азарга одоо цэнхэр цайдамтай сайхан саар азарга үзүүрийн хэдэн азарган дээр орж ирээд нийлж байгаа харагдаж байна. Хамгийн ардхан талд нь яваад байгаа 399 номертой хонгор зээр азарга ширүүхэн хөлтөө орж ирж байгаа харагдаж байна. Энэ одоо Сүхбаатар аймгийн баруун урд сумын харьяат аймгийн алдарт уяаж Цэрэн дондвын хурдан хүрэн зээр азарга орж ирлээ. За, ногоон хувцастай хүүхэдтэй, ногоон хамгаалтын малгайтай хүүхэдтэй хүрэн азарга бол Сүхбаатар аймгийн баруун урд сумын аймгийн алдарт уяаж Цэрэн дондвын хурдан зээр азаргыг Монгол улсын алдарт буяа Цэрэглэн Баатар буяа солгомд харуулсан аман зуруул авахын шургуулаа. За, бас л азарганы уралдаан үнэхээрийн үзүүштэй сайхан уралдаан гарахаар байна. Сүхбаатар аймгийн одоо нэг оюун номон ногоон хөмдөд одоо үнэхээрийн одоо тийшилж байгаа хэдэн азарга байна. Үзүүрийн хэдэн азарга их хурдан байгаа болтой харагдаж байна. Аймгийн алдарт буяа Цэрэн дондын хурдан хүрэн азарга дээр наадхан талд нь аман хүзүүн дээр яваад байгаа бол энэ өдрийн зингэл их баяр наадмын хурдан азарганы уралдааныг өсгий цагаан хүрэн азарга гарч ирээ хөтөллөө. Энэ хүрэн азарганы хувьд Сүхбаатар аймгийн Баяндэлгэр сумын уяа Цэвэр авдангийн хурдан хүрэн. газраг байна. За, Сүхбаатарын аймгийн Баяндэлгэр сумын алдарт цэвэр авдангийн хурдан хүрэн азарга Сүхбаатарын аймгийн баяр наадмыг харж ирээд хөтөллөө. Азарганы уралдаан, за үнэхээр нэг одоо шимтэйхэн уралдаан бол гарах нь бол одоо нэгэнт ойлгомжтой байна. За, тэр дундхан талд нь яваад байгаа азаргуудыг та бүхэндээ сайхан харуулъя. За, жоохон суугаад өгөөрэй. Энэ хэдэн азаргын дунд нь сайхан хар ногоон азарга одоо яваад байгаа болтой харагдаж байна. Энэ хар ногоон азарга, за, Сүхбаатарын аймгийн Баруун урд сумын нэгдүгээр өгийн яаж Батмэнгийн хурдан алдаа хар ногоон азарга орж ирсэн байгаа болтой харагдаж байгаа бол хамгийн загвар сайхан хүрэн халтар азарга гарч ирээ хөтөллөө. Сүхбаатарын аймгийн Асгад сумын үеаж Сэдэн балжирын баян мөнхийн хурдан хээр азаргыг Сүхбаатарын аймгийн Асгад сумын харьяат аймгийн алдарт уяаж Баярагийн цагаан үеэс олгог даруулсан үзүрийн бөөн хэдэн азарганы ард талд нь яваад байгаа болтой харагдаж байгаа бол арын хэдэн азарган дээр 28 номертой сайхан Сүхбаатарын аймгийн Халзан сумын уяаж Баатар уугийн Нармандахын хурдан одоо хүрэн азарга орж ирж байгаа болтой харагдаж байна. Энэ хэдэн азарганых нь одоо өнгөн дээр нь яваад байгаа Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын уяаж Цэнд очрын хурдан хонгор азарга байна. Цэнд очрын хонгор азарганы ардхан талд нь яваад байгаа сайхан хүрэн азарга харагдаж байна. Энэ хүрэн азаргын сайхан номерыг харуулаарай. Нэг жоохон сайхан суугаад өгөөрэй. За, цэнхэр хамгаалтын малгайтай хүүхэдтэй хүрэн азарганы сайхан номерыг харуулаарай. За, энэ хүрэн азарга чинь Сүхбаатар аймгийн Мөнх хаан сумын хувийн дээрээс мөрдсөн Буянбаатарын хурдан хүрэн азарга байна. Гансүхийн Буянбаатарын хурдан хүрэн азарга улаан хувцастай хүүхэдтэй үзүүрийн хэдэн азаргаар урагшилж байгаа болтой харагдаж байгаа бол түүнийх нь ардхан талд нь яваад байгаа баруун урд сумын 7 дугаар өгийн үеаж Эрдэнэ хоёрын хурдан одоо хүрэн халзан азарга харагдаж байна. 95 номертой бор азарга ширүүхэн хөлтөө урагшиллаа. Энэ бор азарга Сүхбаатар аймгийн баруун урд сумын 8 дугаар өгийн үеаж Эрдэнэ очрын Болдбаатарын хурдан бор азарга байна. Эрдэнэ очрын Болдбаатарын хурдан бор халзан азарга, за, шар хувцастай хүүхэдтэй хүүхднийг ташуур хөдөлгөөд урагшилж байгаа болтой харагдаж байна. Түүний урдхан талд нь яваад байгаа хүрэн азарга мөн сайхан ширүүхэн хөлтэй одоо энэ хоёр азарга бол холбож яваад урагшлахаар болтой харагдаж байна. За, урагшлаарай. Бүзүүрийн 14 5 азарга одоо хушуурж байгаа болтой харагдаж байна. Энэ нэг азарганых нь одоо ардхан талд нь яваад байгаа энэ чинь харагдаж байгаа Цэнд очрын хурдан хонгор азарга байна. Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын 5 дугаар үеийн үе Цэнд очрын хурдан хонгор азарга байна. Наадхан талд нь яваад байгаа 28 номертой хүрэн азарга бол Сүхбаатар аймгийн Халзан сумын үеаж Баатар уугийн Нармандахын хурдан хүрэн азарга байна. Урдхан талд нь яваад байгаа 323 номертой сайхан хээр азарга орж ирлээ. Энэ хээр азарга Сүхбаатар аймгийн Онгон сумын үеаж Батбаярын мөнх жаргалын хурдан хээр азарга байна. За, мөнх жаргалын хурдан хээр азарга бол наадмын өмнөх сонгоонуудад их хурдан байсан хээр азарга байна. Сүхбаатар аймгийн Онгон сумын үеэн дээрээс ирж одоо Сүхбаатар аймгийн баяр наадамд үзүүрийн, за, 10-аад азарганы яг ардхан талд нь яваад байгаа 11 2-ын бөөрөн дээр одоо яваад байгаа болтой харагдаж байна. 113 номертой хар ногоон азарга үзүүрийн хэдэн азарга руу урагшиллаа. Сүхбаатар аймгийн баруун урд сумын 1-р үеийн үеаж Батмэнгийн хурдан Баярын Батмэнгийн хурдан хар галтар азарга одоо энэ чинь харагдаж байна. За, ингээд одоо үзүүрийн хэдэн азарганы уралдаан бол үнэхэрийн үзүүштэйхэн гал гарсан уралдаан болж байна. Азарга руугаа жоохон ордоор хамгийн загвар одоо сайхан галтар азарга гараад ирсэн байгаа. Энэ галтар азарга Сүхбаатар аймгийн Асгад сумын аймгийн алдарт байж Баярагийн цагаан хогийн хурдан галтар азарга байна. За, Батмэнгийн хурдан галтар азарга Баярагийн цагаан хогийн үеэс солигон даруулдаг галтар азарга бол үзүүрийн хэдэн азарганы ардхан талд нь яваад байгаа. Сайхан бор халзан азарга болсон цээжний хэдэн азарган дээр нийлсэн байгаа олтой харагдаж байна. За, ингээд азарганы уралдааныг 234 номертой хүрэн азарга гарч ирээ хөтөлжээ. 234 номертой хүрэн азарга. За, энэ хүрэн газар бол Сүхбаатар аймгийн Мөнх хаан сумын хувийн дээрээс мөрдсөн Хадбаатарын хурдан хүрэн азарга төхөөрөмж унсан цагаас азарганы уралдааны гарч ирээд хөтөлсөн хүрэн зэр азарга байгаа. Аймгийн алдарт уяаж Дамдин бадрын Хадбаатарын хурдан хүрэн азарга сумын баяр наадам түрүү манайд оролцож байсан ийм хурдан азарга байгаа. Цаана нь яваад байгаа 88 номертой энэ Сүхбаатар аймгийн Баруун урд сумын уяаж аймгийн алдарт уяаж Арднаа базрын ган үеийн хурдан хүрэн азарга байна. За, багтай хүрэн азарга мордуулж байсан Сүхбаатар аймгийн баруун урд сумын аймгийн алдарт уяаж Арднаа базрын ган үеийн хурдан хүрэн азаргыг Ухнаан ган бол туяаж уяаж салгын дараасан Сүхбаатар аймгийн баяр наадмыг хөтөлж эхэллээ. За, бас л нэг хүрэн азарганы хувьд чинь итгэл сайхан азарга байх чинь хоёр чихээ нэг солбож хатгаад нэг биендээ түүргүй явж байгаа энэ тэр бас л нэг яахын аргагүй азаргын маань хүрэн азарганы хувьд Сүхбаатар аймгийн баруун урд сумын аймгийн алдарт уяаж за ган үеийн хурдан одоо хүрэн азарга хөтөлсөн. За, хамгийн загвар нь мөн сайхан хүрэн азарга гарч ирсэн байгаа. Энэ үсгийн цагаан хүрэн азарга Сүхбаатар аймгийн Мөнх хаан сумын хувийн дээрээс мордсон баг шүү хүрэн азарганы хувьд. За, жаахан суугаарай. Азаргуудын сайхан номерыг харуулад яваар байгаа. За, хонгор зайр азарга 234 номерт хонгор зайр бол азарганы уралдааныг одоо төхөөрөмж эргэсэн цагаас л одоо хөтөлсөн байгаа. За, түүний цаад талаар нь яваад байгаа Сүхбаатар аймгийн баруун урд сумын хувийн Максрын хандж явын хурдан халтар азарга 3 дээр байна. За, хамгийн ардхан талд нь яваад байгаа энэ Сүхбаатар аймгийн баруун урд сумын харьяат Санжагийн зэрэн дунд Балдартын хурдан хүрэн азарга энэ хэдэн азарганыхаа ард дээр 6 дээр яваад байна. Энэ чинь одоо хонгор зэр азарга. жоохон ханарах гээд байгаа юм бол хүүхэд нэг амын ангайд татаад байгаа юм. Долоо дээр яваад байгаа газар шонгор зэр газарганы хувьд за бас л нэг их сайхан толгой түүштэй их сайхан газар байна. Жоохон суугаарай. Хонгор зэр азаргын их сайхан номерыг харуулад өгөөрэй. За 67 номертой юм байна. Энэ Хонгор зэр азар Сүхбаатар аймгийн Уул сумын харьяат Төмрийн Амгалан баатарын хурдан зээр газар байна. За Төмрийн Амгалан баатарын зээр азарганы ардхан талд нь орж ирж байгаа энэ Сүхбаатар аймгийн Асгад сумын харьяач Баярагийн цагаан үгүй вэс солигон даруулж байгаа. Цэрэн Балжирын баян мөнхийн хурдан алдар газар орж ирлээ. Түүнийх нь ардхан талд нь яваад байгаа хар ногоон газар Сүхбаатар аймгийн Баруун урд сумын харьяат Баярын Батмэндийн хурдан хар азарга байна. Ардхан талд нь сайхан хул азарга орж ирсэн. Хул азарганы номерыг нэг сайхан харуулад урагшлая. За хул азарганы номер 2 номертой хул азарга. Энэ Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын үеэж Жанцангийн цэнд учрын хурдан хул азарга байна. 207 номертой хүрэн азарга үлгүүрийн хэдэн азарганы ардхан талд нь орж ирж байгаа болтой харагдаж байна. За энэ хүрэн азарганы хувьд Сүхбаатар аймгийн Мөнххан сумын үеэж Гансүхийн буян Баатарын хурдан хүрэн азарга орж ирлээ. За ингээд одоо арын хэдэн азарга байна вэ? За үзүүрийн нэг 20-од азаргууд одоо арын хэдэн азаргаас 30 хүрсэн байгаа болтой харагдаж байна. Та бүхэн бүгдээрээ одоо 20 гаруйн азаргуудыг харуулж байна. 229 номертой хүрэн азарга урд талын хэдэн азарганыхаа одоо ардхан талд нь яваад байгаа 20 гараадын бүрэн дээр л одоо яваад байгаа болтой харагдаж байна. Энэ хүрэн азарга Сүхбаатар аймгийн Асгад сумын үеаж Мөнх жаргалын Гэрэл Баатарын мөнх жаргалын хурдан хүрэн азарга байна. За мөнх жаргалын хурдан хүрэн азаргын хүүхэд нь одоо хоёр талаар нь гуйдаж гоол урагшлуулж байна. Энэ хэдэн азарганыхаа өнгөн дээр том хүүхэдтэй сайхан хээр азарга орж ирж байгаа болтой харагдаж байна. За энэ хээр азарганы одоо 255 номертой байгаа шиг байна. Хээр азарга. За Сүхбаатар аймгийн баруун урд сумын харьяат сайн баярын баяр сайхны хурдан хээр азарга одоо үзүүр хэдэн газар руу орж ирж байгаа болтой харагдаж байна. Түүнийх нь урдхан талд нь яваад байгаа энэ ардхан талд нь яваад байгаа сайхан одоо хонгор зэр гэх юм уу тийм ээ сайхан хонгор зэр азарга одоо арын хэдэн азарган дээр нь одоо орж ирж байгаа болтой харагдаж байна. Түүнийх нь цаагуур яваад байгаа 199 номертой Сүхбаатар аймгийн баруун урд сумын яаж Эрдэнэ хоёрын хурдан хүрэн халзан газар байна. Эрдэнэ хоёрын хүрэн халзан азарганы яг ардхан талд нь яваад байгаа Сүхбаатар аймгийн баруун урд сумын 8 дугаар яаж Батмөнхийн за Зогтоогийн Батмөнхийн хурдан хул азарга орж ирлээ. За ингээд одоо 30-аад дугаар яваа азаргануудыг та бүхэндээ бүгдээрэнд нь сайхан харууллаа. Урагшлнаа. Үзүүрийн хэдэн азаргыг та бүхэндээ бүгдээрэнд нь сайхан харуулнаа. За энэ хэдэн азарганыхаа ардхан талд нь яваад байгаа Сүхбаатар аймгийн баруун урд сумын үеаж Галинагийн Нэргүү баатарын хурдан бор азарга орж ирлээ. За Нэргүү баатарын хурдан бор азарга бол одоо наадхан талд нь яваад байна. Цаагуур нь яваад байгаа Сүхбаатар аймгийн баруун урд сумын үеаж Батболдын мягмар жуй хурдан хүрэн азарга байна. Түүний урдхан талд нь яваад байгаа хүрэн азарга энэ хүрэн газар Сүхбаатар аймгийн Мөнххан сумын үеаж Гансүхийн буян Баатарын хурдан хүрэн азарга байна. За хүрэн азарганы урдхан талд нь яваад байгаа Сүхбаатар аймгийн Онгон сумын үеаж Батбаярын мөнх жаргалын хурдан хээр азарга байна. 95 номертой бор халзан газар одоо энэ хэдэн азарганыхаа ардхан талд нь яваад байна. Энэ бор халзан газар Сүхбаатар аймгийн баруун урд сумын үеаж Эрдэнэ очрын Болдбаатарын хурдан бор халзан газар байна. Бор халзан азарганых нь өнгөн дээр яваад байгаа Сүхбаатар аймгийн Халзан сумын үеаж Баатар уугын Нармандахын өнгө аваад гарч ирсэн хүрэн азарга ч одоо нэг 10-аад бүрэн дээр урагшлаад байгаа болтой харагдаж байна. За урагшлая. Азарганы уралдаан бас нэг өвдгөр шинэтэйх уралдаан болж байна. Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын үеаж Нэргүн Гамбаярын хурдан одоо халтар азарга энэ чинь харагдаж байгаа бол түүний урдхан талд нь яваад байгаа онгон сумын үеаж мөнх жаргалын хурдан хээр азарга байна. Мөнх жаргалын хээр азарганы урдхан талд нь 76 номертой хар азарга орж ирсэн. Энэ хар азарга Сүхбаатар аймгийн Баянделгэр сумын үеаж Аваагийн Өрөн Баатарын хурдан хар азарга байна. Түүнийх нь цаагуур яваад байгаа өнгө аваад гарч ирсэн Цэнд очрын хурдан одоо хонгор хул азарга орж ирсэн байна. Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын 5 дугаар үеаж Жанцангийн цэнд очрын хурдан одоо хонгор азарга байна. Хамгийн цаад талаар нь одоо Цэрэн данд балтартын хүрэн азарга одоо жаахан хөлс харж байгаа болтой харагдаж байна. За ингээд Сүхбаатар аймгийн үүсгэн байгуулагдсан 83 жилийн ордон шандас азарганы уралдааны үзүүрийн хэдэн газар үнэхэрийн одоо хурдан байгаа болтой харагдаж байна. За энэ хэдэн газрынхаа ардхан талд нь яваад байгаа Сүхбаатар аймгийн Уул уян сумын яаж Төмрийн Амгалан Баатарын хурдан Монхор толгойтой сайхан зэр газар орж ирсэн байна. Урдхан талд нь сайхан алдар газар орж ирсэн энэ Сүхбаатар аймгийн Асгад сумын аймгийн алдар туяж Баярагийн цагаан үгүй үес болгон даруулсан Цэдэн малжрын баян мөнхийн хурдан одоо алдар газар байна. Сумын алдар туяж Цэдэн малжрын баян мөнхийн хурдан халтар азарга одоо энэ хэдэн газрынхаа өнгөн дээр одоо үндсэндээ азарганы уралдааны тав дээр яваад байгаа азарга байна. Үзүүрийн дөрвөн газаргууд энэ хэдэн газарнаас нэг үүдэн хомрын зайтай жоохон салсан байгаа болтой харагдаж байна. Хар ногоон газар үзүүрийн хэдэн газартай уралдаж байгаа жаахан арагшилсан юм уу майралтай харагдаж байна. Сүхбаатар аймгийн баруун урд сумын 1 дөрвийн үеаж Баярын Батмэнгийн хурдан хар ногоон азарга за азарганы уралдааны 7 дээр байгаа шүү. За ингээд үзүүрийн дөрвөн азаргыг та бүхэндээ бүгдээрэнд сайхан харуулъя. Дөрөв дээр сайхан хар азарга яваад байгаа шиг байна. Дөрөв дээр яваа хар азаргыг та бүхэндээ бүгдээрэнд сайхан харуулъя. Энэ хар азарга бол Сүхбаатар аймгийн баруун урд сумын 8 дугаар үеаж Максрын хандаж явъя хурдан хар азарга байна. Максрын хандаж явъя хурдан хар азаргыг за. Жижигхэн хүүхэд унасан байна. Магсрын ханжавын хурдан газарыг одоо Батмөнхийн Ганхүлэг гэж 13 настай хүн журдлуулж байгаа юм байна шүү. За өнгөн дээрээ өнөөдөр өсгий цагаан хүрээ газар одоо бас л нэг их сэлүүхэн байгаа газар байна. Төхөөрөмж унасан цагаас л одоо үзүүрийн хэдэн газартай одоо уралдаж байсан Сүхбаатар аймгийн Баяндэлгэр сумын уяаж Цэвэр Авдангийн хурдан хүрэн газар байна. Сумын алдарт бай Цэвэр Авдангийн хурдан хүрэн газар азарганы уралдааныг хөтөлсөн байна. Ам үзэм дээр нь Сүхбаатар аймгийн Түвшинширээ сумын уяаж Цолмонгийн хос хоёрын хурдан бор халзан газар байна. Зөв талын уяны хонхоргоо дээр цагаан өсөн загсан намхтай явгаас дойдон Цолмонгийн хос хоёрын хурдан бор халзан газар. За мөн байна. Яахын аргагүй Цолмонгийн хос хоёрын бор халзан газар бол одоо азарганы уралдааны ам үзэм дээр байгаа юм байна. Өнгөн дээрээ одоо Сүхбаатар аймгийн Баяндэлгэр сумын уян дээр морцсон өсгийн цагаан хүрээ газар гарч ирсэн. За ингээд азарганы уралдаан бол одоо яахын аргагүй үнэхээр үзүүштэйг сайхан уралдаан болж байна. Өнгөний хэдэн газар бол бас их хурдан байна. Сүхбаатар аймгийн Баяндэлгэр сумын алдарт бай Цэвэр Авдангийн хурдан өсгийн цагаан хүрээ газар азарганы уралдааныг хөтөлсөн байгаа бол ам үзэм дээр Сүхбаатар аймгийн Түвшинширээ сумын уяа Соломонгийн хос хоёрын хурдан бор халзан газар байгаа. Гурав дээр яваад байгаа энэ зэр газар Сүхбаатар аймгийн Мөнххаан сумын уяаж аймгийн алдарт уяаж Дамдин Бацрын Хадбаатарын хурдан хонгор зэр газар 3 дээр байна. За зэр азарганы хувьд бас их сайхан эзтэй азарган үе шүү. Бас нэг их сайхан үедээ мордсон байна. Заараас одоо Баярагийн цагаан болдртын уясан халтар азаргаараас орж ирж байгаа болтой харагдаж байна. Үзүүрийн хэдэн азарганы уралдаан үнэхээр одоо гал гарсан шимтээг уралдааныг одоо үзүүлж байна. За хамгийн загвар нь харангаа азаргын хүүхэд нь гуйдаж яваад хөдлөглөө. Сүхбаатар аймгийн баруун сумын нэгдүгээр өгийн уяаж Баярын Батмэнгийн хурдан харангаа азаргын хүүхэд нь гуйдаж яваач дөрөв дээр нийлүүлсэн. За ингээд үзүүрийн 6 газар одоо ингээд явж байгаа болтой харагдаж байна. 6 газар арын хэдэн газарнаас бас оос алсан юм байна шүү. Энэ 6 газар их хурдан байгаа газар байна. За ингээд үндсэндээ нэг хурдан шанзад азарганы уралдаан эргээд бас нэг 9 км гарантай явсан байгаа болтой харагдаж байна. Та бүхэн бүгдээрээ сайхан үзүүрийн хэдэн азаргыг сайхан харж байна. За ингээд Сүхбаатар аймгийн Баяндэлгэр сумын өсгий цагаан хүрээ газар хөдөлсөн аман үзүүн дээр Түвшинширээгээс ирж уралдаж байгаа Соломонгийн хос хоёрын хурдан бор халзан газар байгаа. Түүнийх нь ардхан талд нь яваад байгаа энэ Сүхбаатар аймгийн Мөнххаан сумын хувийн дээрээс самарцсандаа сайхан одоо зээр азарганы хувьд за энэ зээр азарганы хувьд Хадбаатарын хурдан зээр азарга байгаа. Сүхбаатар аймгийн Мөнххаан сумын аймгийн алдарт байж Дамдин Бацрын Хадбаатарын хурдан зээр талзан газар байгаа бол цаагуур нь яваад байгаа Хараногоон газар энэ Хараногоон газар Сүхбаатар аймгийн Баруун сумын нэгдүгээр өгийн яаж Баярын Батмэнгийн хурдан одоо хар азарга байна. За баруун уртын одоо хар азарга бас л нэг их хурдан байгаа азарга байна шүү. Арын хэдэн азаргандаа одоо үлдмээр болсон. Тэгээд хүүхэд нь ганцхан ташуур өгөөл үзүүрийн хэдэн азарган дээр одоо аваад ирж байгаа болтой харагдаж байна. Өнөөдөр азарганы уралдаан их сайхан уралдаан болж байна. Хэндэн азарганыхаа хамгийн ар талд нь яваад байгаа Сүхбаатар аймгийн баруун урд сумын 8 дугаар үеийн уяаж Магсрын ханд жив хурдан хар галтар азарга орж ирсэн байна. Зоригтбаатарын Баатар үе юу солигон даруулсан азарганы уралдааны 6 дээр байна. За ингээд үндсэндээ ингээд 3 3-аараа 6 газар ингээд зуларж байгаа болтой харагдаж байна. Хамгийн наад талд нь яваад байгаа өсгий цагаан хүрээ азар Сүхбаатар аймгийн Баяндэлгэр сумын хувийн дээрээс мордсон өрн газар байгаа. За бас л нэг хажуугаар нь азарга барангууд хулмайгаад байдаг, хулмалзаад байдаг шартай азарга байна шүү. Энэ өсгий цагаан хүрээ азарганы хувьд за Сүхбаатар аймгийн Баяндэлгэр сумын хувийн дээрээс мордсон хүрэн газар байгаа. За ингээд одоо Аваагийн гүрэн Батрын хурдан өсгий цагаан хүрэн газрыг за одоо сумын маяг гэдэг айрагдж байсан ийм сайхан хурдан газар байгаа. Азарганы уралдааныг Цолмонгийн хос хоёрын хурдан бор алзан газар хөтөлжээ. Цолмонгийн хос хоёрын хурдан бор алзан газар хамгийн цаад талаар нь гарч ирээ хөтөлсөн бол аман зүүн дээр яваад байгаа 10 газар Сүхбаатар аймгийн Баруун урд сумын уяаж Баярын Батмэндийн хурдан хар галтар азарга орж ирлээ. Баярын Батмэнд гэдэг уяаж бол одоо хар галтар азарга өнөөдөр бас л нэг их хурдан байгаа азарга ба. Наа талаар яваад байгаа хонгор зэр азарга бас л нэг итгэхэд сайхан газар харагдаж байгаа юм да. 234 номертой өнөөдөр уралдааны зам гарч байгаа бол харагдаж байсан. Сүхбаатар аймгийн Мөнххаан сумын аймгийн алдарт уяаж Дамдин Базрын Хадбаатарын хурдан зээр азарга байна. За ингээд азарганууд бол одоо сайхан сэргэн болцсон. Ямар нэгэн биендээ түүргүй сайхан одоо амраагаад л яваад байгаа бол харагдаж байна. Тэг дөрвөн номертой галтар азарганы хүүхэд одоо нэг хондоог нь маажаад байгаа бол харагдаж байна. Энэ Сүхбаатар аймгийн Асгат сумын аймгийн алдарт уяаж Баярын цагаан үгээ үе солигон даруулсан Цэдэн балжирын баян мөнхийн хурдан галтар азарга Сүхбаатар аймгийн Асгатын сумын алдарт байж Цэдэн балжирын баян мөнхийн хурдан одоо галтар азарга байна. За ингээд одоо хамгийн наад талд нь яваад байгаа 244 номертой энэ сайхан эр азарга бол Сүхбаатар аймгийн баруун урд сумын харьяат сумын алдарт байж Магсрын хандж яваа хурдан галтар азаргыг Зоригтбаатарын Баатар хөг уяа солигон даруулсан энэ өдрийн. Зингэл хоёр наадмын 5 дээр байна. За жаахан сууя арын хэдэн азаргануудыг та бүхэндээ нэг сайхан харуулаад за тэгээ буцаад өнгөнийхөө хэдэн азарган дээр ирж та бүхэндээ сайхан харуулнаа. Азарганы уралдаан 20 км-ээс хойш хямдас орсон. За ингээд үзүүрийн таван азарга одоо арын хэдэн азарганаас хушуураад гараад явсан байгаа. За 189 номертой өсгий цагаан өрөн азаргатын жаахан хөлн сармаар болсон болтой харагдаж байна. Сүхбаатар аймгийн Баян-Дэлгэр сумын хувийн дараас мордсон байсан юу дээ хүрэн азарганы хувьд. За одоо төхөөрөмж унасан цагаас л хүрэн азарганы хувьд өнгө аваад гарч байсан Сүхбаатар аймгийн Баян-Дэлгэр сумын алдарт байж Цэвэр овдонгийн хурдан хүрэн азарга жаахан хөлн сааржээ. За ингээд 6 дээр байгаа. Суугаарай. Арын хэдэн азаргыг сайхан харуулъя. 6 дээр Сүхбаатар аймгийн Баян-Дэлгэр сумын алдарт байж Цэвэр овдонгийн хурдан хүрэн азарга 6 дээр. За 7-гийн азарга шир бүхэн хөлтөө орж ирлээ. 70 хэдэн номертой сайхан халтар азарга орж ирсэн байна. Энэ халтар азарга Сүхбаатар аймгийн Баян-Дэлгэр сумын үеэж Аваагийн Гүрэнбаатарын хурдан халтар азарга азарганы уралдааны 6 руу за 5 руу одоо орж ирж байгаа бол харагдаж байгаа бол түүнийх нь ардхан талд нь яваад байгаа бол азарга Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын 5 дугаар хогийн үе яаж Жанцангийн цэнд өчрийн хурдан хонгор азарга орж ирлээ. Жанцангийн цэнд өчрийн хурдан хонгор азарга ч угаасаа л их сайхан азарга байх чинь. За ер нь бага шаархан азарга л болтой харагдаж байна. Халтар азарга хонгор азарганы хувьд араас орж ирээд нийлж байгаа энэ 70 номертой азарга ч бас л нэг сайхан азарга байна шүү. Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын үе яаж Нэргүн Гамбаярын хурдан одоо халтар азаргыг за Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын үе яаж Амар тайвны Батүлзийн үе салган дарвалсан сумын алдарт байж Амар тайвны Батүлзийн үе салган дарвалсан 256 номертой хэр азарга арын хэдэн азарганаас одоо ширүүхэн хөлтэй гарч ирээд урд талынхаа хэдэн азарган дээр одоо нийлж байгаа алдаа харагдаж байна. Энэ халтар азарганы хувьд 256 номертой мордсон 255 номертой мордсон Сүхбаатар аймгийн баруун урд сумын 7 дугаар хогийн үеаж сайн баярын баяр сайхны хурдан халтар хээр азарга байна. За хээр халтар азарганы хувьд бас л сайхан азарга байна. Үзүүрийн 10 татарга ингээд саллаа. За ингээд үндсэндээ одоо барай үндсэндээ эндээс нэг 5 км-ээр үлдсэн байгаа харагдаж байна. 6 7 8 9 10-ын азарганууд бол одоо хэн ч харагдаж магадгүй юм байна. Энэ азарганаас аль нь ч орж магадгүй юм байна. Өнөөдөр бол азарга одоо их хурдан байна. 70 номертой хэр азарга бас л нэг их сайхан азарга харагдаад байгаа юм байна. Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын үеаж Нэргүн Гамбаярын хурдан халтар азарга байгаа. За цэнхэр хадан үзүүштэй халтар азарга наад талд нь яваад байгаа Сүхбаатар аймгийн Баян-Дэлгэр сумын Цэвэр авдангийн хурдан хүрэн азарга гэдэг чинь бас л нэг суухаараа суудаггүй их шартай азарга байна шүү. Араас нь азарга ирээд нийлэнгүүт одоо нэмж одоо яваад байдаг азарга байна. Азарганы уралдааны одоо 5 дээр байгаад байгаа. За энэ азарганыхаа өнгөн дээр нь яваад байгаа Сүхбаатар аймгийн Асгат сумын аймгийн алдарт туяаж Баярагийн цагаан үгийн хурдан халтар азарга байна. За энэ хайлын адуун сүргийн дундаас агуу одоо халтар азарга агуу одоо асгат саарал азарга одоо гарч байсан шүү дээ. За аав нь одоо дугарын баяраа гэж хүн бол одоо алдарт одоо агуу сууд асгат саарал азарганы одоо унаган эзэн. За энэ айлын адуун сүргийн дундаас олон адуу улс бүсийн уралдаанд айрагдаж түрүүлж байсан. За мөн л одоо бас л нэг адууны үржил одоо адууны удам угшааг одоо сайн зохицон бий болгосон юм хүмүүс ээ. Сүхбаатар аймгийн Асгат сумын аймгийн алдарт туяаж Баярагийн цагаан хүү гэдэг нь бол одоо яахын аргагүй хурдан хурц хөлбөмбөрөнд зүтгэж яваа юм хүн. За ингээд одоо өнөөдөр уйсан алдар азарга нь одоо Сүхбаатар аймаг үүсгэн байгуулагдсан түүхэн яруу алдарт 83 жилийн өмнө баяр наадмын азарганы уралдааны 5 дээр байна. 4 дээр Сүхбаатар аймгийн Баян-Дэлгэр сумын уяаж Цэвэр авдангийн хурдан одоо өсгий цагаан өрөн азарга байгаа. За ингээд үзүүрийн гурван азарган дээр очъё. Өнөөдөр үзүүрийн гурван азаргач одоо их хөлтэйхэн байгаа гурван азарга байна. Манлайлагчийн машинтай дурлаж байгаа гурван азарга байна. Энэ гурван азаргыг Сүхбаатар аймгийн Төвшин ширээ сумын Соломонгийн хосуу хоёрын хурдан одоо бороо халдсан азарга хөтөлсөн байгаа даа. За зөв талын үеийн хоргоо дээр загсан намгатай байсан да. Соломонгийн хосуу хоёрын хурдан бор халзан газар. За харан ногоон газар бол одоо мэдээж хэрэг явж байгаа нь бол ойлгомжтой байгаа. Сүхбаатар аймгийн баруун урд сумын нэгдүгээр үе Баярын Батмэнгийн хурдан одоо хар ногоон газар бол энэ гурван газартай холбоотой яваа. За нэг зээрд газар бол одоо Сүхбаатар аймгийн Мөнх сумын уян дээр замардсан баг шүү. За Мөнх хааны одоо нэг сайхан зээр газар мордсон байгаа. Зээр газар одоо үзүүрийн хэдэн газар явж байгаа. За ингээд гурван газар бол их хурдан байна. Энэ гурван газар чинь хангараараа холдоод байгаа гурван газар байна. Сүхбаатар аймгийн Төвшин жирээгээс нэг газар байгаа. Баруун уртын Баярын Батмэнгийн хурдан одоо хар ногоон газар морд энэ гурван газарны дундхан талд нь яваад байгаа. За одоо зээр газар бол одоо мэдээж хэрэг хөтөлсөн байна. Энэ зээр газарны хувьд одоо их шартай, их сайн одоо энд язарга байгаа. Сүхбаатар аймгийн Мөнх сумын уян дээр мордсон аймгийн алдарт туяаж Дамдин Бадрын Хадбаатарын хурдан гурван газар байгаа шүү дээ. За Хадбаатарын хурдан гурван азарга нь хөтөлсөн юм байна. Аман хүзүүн дээр Төвшин ширээгийн Цолмонгийн хос хоёрын хурдан бор азарга нь аман хүзүүн дээр арин гурван дээр Сүхбаатар аймгийн баруун урд сумын үр яаж Баярын Батмэнгийн хурдан алдар азарга байгаа. За хар ногоон газар бас л гоё давхилтай сайхан азарга юм аа. Энэ айлын. Малын адуун зүрх басаалдаг. Идэхээ сайхан одоо удамтай ийм сайхан одоо азаргануудыг одоо олон дөрвөл жаргадаг. За ингээд одоо Сүхбаатар аймаг үсэн байгуулагдсан түүхэн яруу алдарт 83 жилийн хурдан хяндас азарганы уралдааныг Сүхбаатар аймгийн Түвшинжирээ сумын уяа Соломонгийн хос хоёрын хурдан муур азарга зөв талдаа хөтөлсөн. Наад талаар нь Сүхбаатар аймгийн Мөнххан сумын уяаж Дамдан базрын хурдан хүрэн зэр азарга орж ирсэн байгаа. Дамдан базрын хурдан хүрэн зэр азарга. За Дамдан базрын Хадбаатарын хурдан хүрэн зэр азарга юм байна. Аймгийн алдарт байж Дамдан базрын Хадбаатарын хурдан хүрэн зэр азарга ам хүзүүн дээр байгаа. Айргийн 3 дээр Сүхбаатар аймгийн Баруун урц сумын нэгдүгүүрийн уяаж Баярын Батмэнгийн хурдан хар ногоон азарга байгаа. Өнгөний хоёр азарга өнөөдөр их сэлүүхэн байна. Бор азарганы хувьд нэг жаахан сагс юм уу гэмээр л да харагдаж байна да. Зөв талын гоёны ховроо дээр загсан намхтай. За Сүхбаатар аймгийн Түвшин ирээж өнөөдөр азаргандаа харагдаж усал тун одоо магадгүй юм байна. Давар азарганы хувьд өнөөдөр их сэлүүхэн байгаа, их хурдан байгаа юм сайхан азарга харагдаж байна. Сүхбаатар аймгийн Түвшинжирээ сумын Риад Соломонгийн хос хоёрын хурдан бор азарга. За ингээд одоо бор азаргуулд гарсан нэгээс аал үзүүрийн хэдэн азаргатай уралдлаа. Аман хүзүүн дээр 234 номертой Дамдан мазрын Хадбаатарын хурдан хүрэн азарга байгаа. Сүхбаатар аймгийн Мөнххан сумаас одоо өнгөрсөн жил соёо бор түрүүлж байсан да. За өнөө жилийн хувьд бол одоо азарга түрүүлж тун магадгүй юм байна. Дамдан мазрын Хадбаатарын хурдан одоо хүрэн азарганы хувьд одоо сэлхэн байна. Аман хүзүүн дээр хүүхэд нь одоо яг сайхан дарж гад яваад байгаа. За айргийн гурав дээр хар ногоон азаргыг хүүхэд нь үеэл ороод ирлээ. Бас л нэг болихоороо болдгоо. За бас л нэг юм гүйцэгдэх дургүй шартай яалтч байхгүй хурдан гадууны шинжтэй ийм азарга байна. Сүхбаатар аймгийн баруун урд сумын уяаж Баярын Батмэнгийн хурдан хар азарга. За унаач хөвөл одоо нэг бүлдмээр болохоор нэг ташуургоо л одоо үзүүрийн хоёр азарган дээр одоо авчираад байна. За гурван азарганы хувьд бол одоо мөнхийн мөнх хөдлөө одоо үзүүрийн хэдэн азаргатай уралдлаа. 223 номертой мордсон Сүхбаатар аймгийн Түвшинжирээ сумын уяаж Соломонгийн хос хоёрын хурдан бор халзан азарга. За ардхан талд нь яваад байгаа Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сум Мөнххан сумын уян дээрээс мордсон аймгийн алдарт байж Дамдан мазрын Хадбаатарын хурдан хүрэн азарга. За ардхан талд нь айргийн 3 дээр яваад байгаа Сүхбаатар аймгийн баруун урд сумын яаж Баярын бат мэндийн хурдан одоо халтар азарга гэсэн одоо гурван азарга одоо хөдөллөө. За хар ногоон азаргыг хөдөлгөлөө. Халтар азарга чи бас л нэг одоо нэг явж болоод бас л нэг шартай азарга байна. За хурдан азарганы шинж бол одоо яахын аргагүй одоо төгс бүрдсэн ийм сайхан азарга юм байна. Одоо Батмэнгийн хурдан хар азарга гэдэг бол за гурван азаргыг нийлүүлээд хөдөлгөлөө. Сүхбаатар аймаг үүсгэн байгуулагдсаны түүхэн яруу алдарт 83 жилийн он баяр наадмын хурдан хямдас азарганы уралдааныг Сүхбаатар аймгийн баруун урд сумын уяаж Баярын Батмэнгийн хурдан хар ногоон азарга хөдөлж эхэллээ. За халтар азарганы хувьд одоо хөдөлж эхэллээ. Унаач хүүхдүүд одоо яахын аргагүй бас л нэг чадварлаг унж байна. Бас л нэг хашир унж байна. Хийл хөгжмийг тоглоход нэг номон дадлага хэрэгтэй гэдэг шиг хурдан морыг үе хурлуудад бол яахын аргагүй одоо шалмаг шилдэг унаа хэрэгтэй байдаг. Алдар азарганы хүүхдүүд одоо яахын аргагүй маш зөв уралдаж байна. За мөн хүзүүн дээр нь одоо Сүхбаатар аймгийн Түвшинжирээ сум ивэн дээр мордсон Соломонгийн хос хоёрын хурдан бор азарга байгаа. За унаач бас шалмаг гэх юм байна. Бор азаргын хүүхдэнд хамгийн заадлаар нь аваад гарч байгаа болтой харагдаж байна. Айргийн гурав дээр Сүхбаатар аймгийн Мөнххан сумын ивэн дээр мордсон за Дамдан базрын Хадбаатарын хурдан хүрэн азарга байгаа. Аймгийн ялдарт бай. Дамдан базрын Хадбаатарын хурдан хүрэн азарга одоо 3 дээр байна. За нэг суувал 4 5-ын азарга руу нэг суувал ер нь амжихаар байна уу? За ингээд гурван газар бол одоо ингээд хушуураад гараад явцсан байгаа. Барай үндсэндээ эндээс нэг километр гарантай үлдсэн байгаа болтой харагдаж байна. Арынхаа хэдэн азаргыг нэг та бүхэндээ сайхан харуулад урагшдууд одоо манай зураглаачийн дурэнд одоо та бүхэнд нэг харуулсан дээр хаа. За бүр суучих. Бүр сайхан суугаарай. Арынхаа хэдэн азаргыг нэг сайхан харуулъя. За ингээд өнгөний гурван азарга бол арын хэдэн газараас их хол салж бас л нэг үзүүрийн хэдэн азарга их хурдан байгаа нь л та харагдаж байна. Скватрын одоо азарганууд бас л түргэн хөлтэй байгаа л та харагдаж байна. Та бүхэн бүгдээрээ сайхан харж байгаа байх. Та бүхэндээ энэхүү уралдааныг BBC телевизийн уран бүтээлч хамт олон Монгол 11-аар шууд дамжуул хүргэж байгаа. За азарганы уралдаанд 42 азарга шандас орсон үзүүрийн 3 азарга одоо ингээд үзүүр лүүгээ тарлаад одоо гараа явсан байгаа. 4 5-ын 4 5 6-ын 3 азарга орж ирж байна. Энэ 3 азаргыг та бүхэнд харуулъя. За нэгэн азарган дээр цэнхэр хадган үзүүштэй азарган одоо 3 4 дээр орж ирж байгаа бол харагдаж байна. Скватер аймгийн Баянлэгэр сумын үеэж Аваагийн Гүрэн Баатарын хурдан одоо хээр азарга орж ирж байна. Гүрэн Баатарын хурдан хээр азарга орж ирж байна. За бас их сайхан азарга өнөө цэнхэр хадган үзүүштэй хээр азарга бол одоо их сайхан газар байна. Ардхан талны яваад байгаа 255 номертой хээр азаргач Сүхбаатар аймгийн баруун урд сумын үеэн дээрээс орсон сайн баярын баяр сайхны хурдан хээр азарга. За нэг хүүхдэн жаахан л томдсон юм шиг байна хээр азарганы хувьд. Тэгэхээр бас нэг яваатай азарга байна. Арын хэдэн азаргаас ер нь туулаад үзүүрийн хэдэн азарган дээр ирж байгаа болтой харагдаж байна. Цэнхэрэн хамгаалтын тулгатай хүүхдтэй халтар азарганы номер хэд вэ? За 76 номертой юм шиг дээ. Цэнхэр хамгаалтын булгатай хүүхэдтэй галтар азарганы номер Сүхбаатарын аймгийн Баяндэлгэр замын хувийн дараас мордсон Аваагийн Өрөнбаатарын хурдан одоо халтар азарга орж ирж байгаа бол хамгийн наад талаар нь Сүхбаатарын аймгийн Эрдэнэ замын уяач Нэргүн Ганбаярын хурдан хээр азаргыг Сүхбаатарын аймгийн Эрдэнэ замын аймгийн алдарт туяа сумын алдарт туяач Амар тайвны Бат үеэ солгон даруулсан. За явъя. За ингээд одоо 4 5 6-гийн 3 газар бол хараа бараандаа юм байна. Өнгөний 3 газрыг салжээ. Үндсэндээ 300 м яриатай байвал салсан байна арын хэдэн газарнаас. Энэ гурван азарганы дунд бол одоо үзүүш тэхэн гал гарсан уралдаан бол гарах нь ойлгомжтой. Сүхбаатар аймгийн Оюун номын хөндийд энэ гурван газар бол одоо нэг тарлаж байна. Яахын аргагүй бас тарлаж байна. А бор азарга нь одоо 3 дээрээ болцсон юм шиг байна. Өнгөн дээрээ бол за хүрэн дээр азарга нь гарсан байна. Сүхбаатар аймгийн Мөнх замын хувийн дараас мордсон аймгийн алдарт байж Дамдин базрын Хадбаатарын хурдан одоо хүрэн зэр азарга нь хөдөлцсөн байна. Ам үзүүн дээр Сүхбаатар аймгийн Баян баруун урд сумын хүн ачаа за Баярын Батмэнгийн хурдан хараа азарга нь одоо аман хүзүүн дээр байгаа юм байна. Гурван азаргыг одоо хөөдлөж байна. Үнэхээр одоо хурдан байгаа юм байна. Сүхбаатар нутгийн одоо бол яахын аргагүй сайн хурдан гэдгийг одоо Монголын ард түмэн бол одоо мэдэхийн нээдэр мэдэж байгаа. Өнөө жилийн хувьд бол азарга бол тун хурдан байна. Сүхбаатар аймаг үсэн байгуулагдсан түүхэн яруу алдарт 83 жилийн адуун сүргийн мэнлэн азарганы уралдааныг Сүхбаатар аймгийн Мөнх хаан сумын хувийн дараа замарсан аймгийн алдарт буй Дамдин Базрын Хадбаатарын хурдан хүрэн зэр азарга одоо өнгөлөөд орж ирж байгаа алтай харагдаж байгаа бол за аман хүзүүн дээр нь Сүхбаатар аймгийн баруун урд замын уяаж Баярын Батмэнгийн хурдан хараа азарга байна. Гурав дээр байгаа бар азаргын хүүхэд нь одоо цоогийн маажаад л байна нэг хаширвнаач одоо үзүүр дээр нэг юм одсон байгаа баха. Сүхбаатар аймгийн Төвшин ширээ сумын хувийн дараас мордсон. За Цолмонгийн хос хоёрын хурдан мор алзан азарга байгаа. За ингээд гурван азарга бол хараа бараа 8. Зээр азаргарын хоёр азаргаас нэг чаахан өндөрмөр болж байна. За ингээд азарганы уралдаан сэрэм амжилтын хашаа өнгөрч байна. Ингээд одоо Сүхбаатар аймгийн Мөнх хаан сумын хувийн дараас мордсон аймгийн алдарт байж Дамдин базрын Адбаатарын хурдан хүрэн азарга азарганы уралдааныг хөтөлсөн байгаа. За ингээд арын хоёр азарга чинь жоохон ханармаар болж байна. Сүхбаатар аймаг үүсгэн байгуулагдсан 83 жилийн өмнөөсний их хоёр наадмын хурдан азарганы уралдаанд хүрэн азарга сэрэгхэн гарч ирлээ. Сүхбаатар аймгийн Мөнх хаан сумаас азарга түрүүлэх үү? Сүхбаатар аймгийн Түвшин ширээгээс түрүүлэх үү гэдэг нь байна. За хүрэн азарга зочимгүй азарга байна. Хүүхэд нэг ташуур өгөхөд тарлаж байна. За ингээд Сүхбаатар аймаг үүсгэн байгуулагдсан түүхэн яруу алдарт 83 жилийн хурдан адуун сүргийн мандай азарганы уралдааныг Сүхбаатар аймгийн Мөнх хаан сумын хэрэг аймгийн алдарт туяач Дамдин базрын Хадбаатарын хурдан хүрэн зэрд азарга түрүүлэн орж ир түмэн олноо баясгаж байна. За тарлаж байгаа азарга байна өнөөдөр их хурдан байгаа азарга байна. За бас нэг дүүрэн нөхөн уяатай этгээд сайхан мордсон байсан азарга өнөөдөр ингээд Сүхбаатар аймгийнхаа одоо торгон ногоо хөндийд түрүүлж байна. За Мөнх хаанчууд азарганы түрүү авлаа. Өнгөрсөн жил соёолон хонгор үрээс Мөнх хаанаас түрүүлж байсан бол энэ жил одоо хүрэн зэр азарга Сүхбаатар аймгийн одоо Мөнх хаан сумын харьяат аймгийн алдар туяа Дамдин базрын Хадбаатарын хурдан хүрэн азарга түрүүлэн орж түмэн олдонг баясгаж тод магнаа торгон жолоо түмэн ихэн жолоор өгөөлээ. За Сүхбаатар нутгийн дэвжээн дээр одоо хүрэн азарга түрүүлэглээд аймгийн алдар туяа Дамдин базрын Хадбаатар руу яаж за ингээд одоо унаач хүүхэд одоо яг сайхан барьж байгаа барааны доод тэрэ тарлуулаад өргөлж байна. Сүхбаатар аймгийн Мөнх хаан сумын уяаж Хадбаатарын хурдан хүрэн зэр азарга ингээд Сүхбаатар аймгийн баяр наадамдаа түрүү май дордоллаа. За аман хүзүүний азарга. За аман хүзүүний азарга Сүхбаатар аймгийн Түвшин ширээ сумын уяаж Соломонгийн хос хоёрын хурдан одоо бор халзан газар байна. Соломонгийн хос хоёрын хурдан бор халзан газар ингээд аман хүзүүнд хурдалж байгаа харагдаж байна. Одоо ингээд азарганы уралдаан бол үнэхээр хурдан байна. За хүрэн азарганы хувьд арын хэдэн газараас салсан байна. Сүхбаатар аймгийн Түвшин ширээ сумаас азарганы аман хүзүү хүрдэж байна. Сүхбаатар аймгийн Түвшин ширээ сумын уяаж Соломонгийн хос хоёрын хурдан одоо бор азарга 223 номертой мордсон Сүхбаатар аймгийн хаан баяр наадамд аман хүзүүнд хурдалж за бас нэгэн одоо том дэвжээнээс айраг хүртлээ. Хос хоёр уяаж айргийн 3 Сүхбаатар аймгийн баруун урд сумын уяаж за Баярын Батмэндийн хурдан одоо халтар азарга дэргүүтэй азаргууд орж ирж байгаа. За арын хоёр ээр азарга ороод ирлээ. За арын хоёр ээр азарга орж ирлээ. 70 номертой мордсон Сүхбаатар аймгийн Эрдэнэ сумын уяаж Нэргүн гамбайрын хурдан ээр азарга дөрөв дурдалж за гурав дурдалж айрган дөрөвт 255 номертой мордсон Сүхбаатар аймгийн за баруун урд сумын уяаж сайн баярын баяр сайхны хурдан хээр азарга хурдалсан бол 113 номертой мордсон Сүхбаатар аймгийн баруун урд сумын уяаж Баярын Батмэнгийн хурдан галтар азарга тав турдаллаа. За 6-гийн галтар азаргын нөгөө нэг тархин дуралдаад байсан Сүхбаатар аймгийн Баянлэгэр сумын уяаж Аваагийн гүрэн Бадрын хурдан хар галтар азарга 6 турдаллаа. За арын хэдэн азарга 7 8 9 10 11-ийн азарган одоо бөөндөө дордоор барааны дурлагт орж ирж байгаа болтой харагдаж байна. За ингээд одоо Мөнххаанчууд азарганы түрүү хүртлээ. Ам үзэм Төвшин жирэгээс Соломонгийн хос үеийн урдамбар газар урдаллаа. Айргийн 3-т Сүхбаатар аймгийн За Айргийн 3-т Сүхбаатар аймгийн Эрдэнэ сумаас Нэргүн Ганбаярын хурдан хэхээр азарга урдалсан бол Айргийн 4-т Сүхбаатар аймгийн Баяндэлгэр сумаас одоо за Айргийн 4-т Сүхбаатар аймгийн Баруун урд сумаас Сайн баярын баяр сайхан гэдэг баяр хээр азарга айрагд боллаа. Сумын баярын наадамдаа айрагд урдалж байсан. За ингээд айргийн мөрний хашаанаас та бүхэндээ одоо түрүү жаргагдсан мөрний эздээс баярын сэтгэлийг сонсъё. За ингээд Сүхбаатар аймаг үүсгэн байгуулагдсаны түүхийн хорин алдарт 83 жилийн урдан шандас азарганы уралдаан будилангүй сайхан болж хүрээнд орлоо. За азарганы уралдаанд түрүү манайд урдалсан Сүхбаатар аймгийн Мөнххаан сумын уяач Хадбаатарын хурдан өрөн азарга байна. За танд баяр хүргэе. За баярлалаа. За шаарч. Сүхбаатар аймаг үүсгэн байгуулагдсаны 83 жилийн он баяр наадамдаа хүрэн азаргаар түрүүгээр мялаалаа. Танд баяр хүргэе. Наадамч олонд өөрийгөө танилцуулаад баярын сэтгэлээ хуваалцвал тийм ээ. За би Говь-Алтай аймгийн Баянгуул сумын уугуул Монгол улсын алдарт баяр Дамдин базрын хүү Мөнххаан сумын Баянтөрөн багийн харьяат аймгийн алдарт баяр Чадбаатар гэж хүн байна. А миний дээр азарга өөрийн унаган хавчиг 6 настай сая түмэн цогтын улсын баяр наадам түрүүлчихээд давхар уяагаар аймагтаа сайхан түрүүллээ. За азарганыхаа удам мөгшил урд нь гаргасан амжилт тийм ээ. Хоёр талын удмыг сайхан задлаад ирэв. Битүү азаргаа энэ их талдаа улсын алдарт Тэрлэн найзын их адууны эхтэй өөрийн унаган азарганы төл азарга 25 та азарга. За таны хувьд одоо энэ Сүхбаатар аймгийн баяр наадамдаа ер нь урд өмнө ирж уралдаж байв уу? Ер нь яаж уралдаж байв? Таны ер нь дээд сүүл өвөө аав ч ер нь ингээ аймгийн баяр наадамд ер нь яаж наадаж байсан хүмүүс байдаг вэ? Манай бол өөрөө улсын алдарт би ч одоо 4 5 үе яач. Манайхан энэ хоёр тод манлаа, хоёр манлаа, нэг алдартай. Манай аавын үеэлүүд нь болохоор энэ Макси Ганбаатар Жирэнжигмэд бид нар ч үеэлүүд. Тэгээд Жамин манлаа гээд манайхан ч үе удмаараа ийм уяач улсууд аа. Миний зэр өмнө ерөөсөө битүү азарга энэ жил Ноднин сумынхаа 100 жилд соёл азарганы аймлаад тэгээд өшөө уралдаагүй байж байгаа. Энэ жил түмэн цогтын баяр наадам түрүүлээд аймагт сайхан түрүүллээ. Баяртай. За сайхан наадам шоолондоо телевиз үзэн суугаа Монголын ард түмэндээ та сайхан баяр наадмын мэнд дэвшүүлээ тийм ээ. Нийт монголчуудаа, уяачдаа уугуул суугуул нутгийн ард түмэндээ маш их баярлалаа. Унасан хүү сайн баярын Наранбаатар тусалж дэмжсэн ар гэр бүл бүх хүмүүстээ маш их баярлалаа. За танд баяр сайхан наадаарай гэж хэлье. Танд баяр хүргэж амжилт хүсье. За баярлалаа. Танай ажлын хамт олонд баярын мэнд. За баярлалаа. За гурав дурдалсан хэр азарга байх шиг байна. Сүхбаатар аймгийн Баяндэлгэр сумаас ирж уралдсан хэр азарга байх шиг байна. Танд баяр хүргэе. За баярлалаа. За шиг камер руу орчаарай. За наадам чоолонд өөрийгөө сайхан танилцуулаа. Баярын сэтгэлээ хуваалцъя тийм ээ. За хоёр наадам сайхан болж байна. Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын алдарт байж Амартай аймгийн Бат-Өлзий гэж хүн байна. За хээр азарганыхаа удам хөгшил урд нь гаргасан амжилтыг сайхан дурдвал. За миний хэр азарга сумынхаа 99 жилийн үед ам үзүүлчихсэн. Тэгээ энэ жил 3-аар орсон. Тэгээд өнөөдөр сайхан 3 дахь 3 аягаар ярьж аймгийнхаа баяр наадамд 3-аар орлоо. Удам хөгшил нь хаана хадуу танаа өөрийн унаган адуу юу? Хайн Сүхбаатар аймгийн Баяндэлгэр сумын Буянхүү гэж энэ унагаан адуу. Тэгээд энэ сайхан довон дээр анх удаага өвөө аавынхаа нэрийг дуудууллаа. Сайхан байна. За танд баяр хүргэж. За олон наадмаас аваарай. За Сүхбаатар аймгийн баруун урд сумын уяач Баярын Бат мэндийн хурдан хар ногоон азарга шиг байна. За азарга тавд дурдлаа. Танд баяр хүргэе. Аа баярлалаа. За шиг камер руу орчээ. За наадам чуулган цагаа өөрийгөө танилцуулаа. Баярын сэтгэлээ хуваалцаарай. Аа за Сүхбаатар аймгийнхаа наадам чуулганд энэ өдрийн мэндийг хүргэе. За сайхан наадаарай гээд. Азарга айраг туссан айргийн тав давхлаа баяртай байна. Манай өөрийн унагаан азарга байгаа юм одоо. Баярын Баттөр гээд ахын маань хүүдэн бэлгэнд өгсөн азарга. Сая Сүхбаатар суманд тавар орчоод сая энэ дахиад таварлаж байна. За урд өмнө ер нь яаж уралдаж байсан азарга уу? Сүхбаатар суманд хязаалан ам үзэж ирсэн. Өмнөх амжилт нь тийм л. Энэ жилийн хэд дэх давхар уягаар уралдаж байна? Энэ жилийн одоо хоёр дахь давхар уягаар Сүхбаатар суманд уралдаад энэ daаш уралдаж байна. За таны хувьд ер нь энэ наадамд хэдэн насны ичтэй мөртөө бусад мөрд ер нь хаагуур яаж наадаж байна? Аа одоо нэг азарга маань Сүхбаатар суманд ам үзүүлсэн азарга маань улс руу явсан байгаа манай галаас. Тэгээ одоо бас нэг дааг байгаа өнөөдөр. За танай гал үеийнхэнд баяр хүргэж амжилт хүсье. Олон наадмаас арай. За баярлалаа. Танай хамт олон ч гэсэн баяр хүргэе. За баярлалаа. За Сүхбаатар аймгийн Төвшин Соломонгийн ус хоёрын бур халзан азарга айрагт мурдлаа. Танд баяр хүргэе. За баярлалаа. За наадамч олонд өөрийгөө танилцуулаад сайхан баярын сэтгэлээ бол. За намайг Мөнхөн сумын харьяат Түвшиншээрээ сумын уугуул Соломонгийн хос хоёр гэдэг. За азарганыхаа удам мөгшил урд нь гаргасан амжилтыг сайхан ярьж. За миний азарга нийслэлийн алдарт байж Тарцэг гэдэг хүний унага адуу. За тэгээд Ууган Баатар гэж найзаасаа худалдаж авчирлаа. Тэгээд найздаа сайхан хурдан буян өгсөн баярлалаа гэж л та. За энэ жилийнхаа хэд дэх давхар хувигаар уралдаж байгаа азарганы үйл. Энэ жил Мөнхөн сумандаа аман үзүүдэд тэгээд хоёр дахь хувиараа аймагт харьцааг аман үзүүлэлээ. Тэгээд нийт наадамч олондоо галынхаа хамт олонд, хямар урдаалынхаа хамт олонд уяа шаргын даруулсан төвдөд Түвшинбаяр найздаа. За тэгээд хайртай мөнгөн чагаад баярлалаа гэж л та. За та бүхэнд бүгдээрэнд баяр хүргэе. Олон наадмаас араг аваарай. За. За хээр азарга баяр хүргэе. Аа баярлалаа. За Сүхбаатар аймгийн баяр наадамд азарга айрагдууллаа. Наадамч олонд өөрийгөө танилцуулаа. Баярын сэтгэлээ хуваалцаарай. Аа намайг сайн баярын баяр сайн гэдэг баруун уртынхаа. Тий. За хээр азарганы хувьд их ч одоо хойноос бас туулах шиг боллоо. Том хүүхэдтэй тийм ээ. Тэгсэн. За Сүхбаатар суманд дөрвөлжөөд ирж байгаа юм. Азарганыхаа сайхан удам мөгшлийг хоёр талын удмыг задлаад ярьвал. Аа тийм энэ болохоор манай аавын бүст ордон хүрээ азар орсон юм аа. Их талдаа болохоор манай өвөөгийн Балдан осор гэж өвгөний медаль саал гэдэг аймагт энэ аймгийн баяр наадамд 3 3 төрөөс саарл азарганы охин тийм өгшөлтэй одоо. Саарл азарганы охин төлөө. Тий. Тэгээд нөгөө аавын бүст ордон хүрэн азарга тийм орсон өгшөлтэй. Энэ жилийн өрн хэд дэх давхар хувиараа хээр азарга уралдаж байна? Энэ Сүхбаатар сумын баяр наадамд сая дөрвөлжгээл ирж байгаа. Тэгээд дан уяа гэх юм уу да. Энэгээр тэгээд хоёр дахьаар л орж. Урд өмнө нь хээр азарга яаж уралдаж бай? Бага албан амжилтгүй уяж байгаагүй нэг хектар. Энэ жилээс уралдаж байгаа азарга. Энэ жилээс уралдаж. За наадамч олондоо сайхан баярын сэтгэл хуваалцвал тийм ээ. Азарга айрагдуулсан хүний хувьд телевиз үзэн суугаа Монголын ард түмэндээ сайхан баяр наадмын мэндчилгээ. Аа тэгээ энэ жил сайхан бороо хэлбэхтэй сайхан өвс ногоо сайхан наадам болж байна өө. Тэгээд Монголынхаа нийт ард түмэнд Сүхбаатарчуудаа сайхан наадаарай гэж хэлье да. За танд баяр хүргэж амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа. За баярлалаа. За эрхэм хүндэт үзэгчид ээ Сүхбаатар аймаг үүсгэн байгуулагдсаны түүхэн яруу алдарт 83 жилийн адуун сүргийн манлай азарганы уралдаан будилангуй сайхан болж барайнд орлоо. За азарганы уралдаанд Сүхбаатар аймгийн Мөнххаан сумаас одоо Дамдин базрын Хадбаатар буяачийн хүрэн зэр азарга түрүүн мангад уралдлаа. За ам хүзүүнд Сүхбаатар аймгийн Түвшинширээ сумын уугуул Сүхбаатар аймгийн Мөнххаан сумын харьяат. За Соломонгийн хос баяр гэж сайхан залуугийн одоо бор халзан азарга хурдаллаа. За айргийн гуравт Сүхбаатар аймгийн Баяндэлгэр сумаас одоо сайхан хээр азар хурдаллаа. Дөрөвт Сүхбаатар аймгийн Баруун урд сумын харьяат Баяр сайхны хурдан хээр азар хурдалсан бол айргийн тавд Сүхбаатар аймгийн Баруун урд сумын уяач Баярын Бат мэндийн хурдан хар азарга тус тус хурдаллаа. Хэдхэн мөчнөрөө та бүхэндээ хурдан шандал соёол настын мордын уралдаанаар эргээд уулзъя. Та бүхэн минь BBC News-тэй хамт байгаарай. Баярлалаа.